За газрын тухай хуульд бас гишүүдийн санаачлалаар бас нэмэлт өөрчлөлтүүд нэлээд орохоор одоо хууль нислэл боловсруулалт яригдж байна. Тогтгсон нарын гишүүд бас оруулсан байсан. Одоо энэ Батэрдэн нарын гишүүд бас оруулахаар ингэж яригдж байна. Тэгэхээр намар газрын тухай хууль намрын шуулганаар орно. Энэ дээр нэмэлт байдлаар ажиллах юм уу гэж тийм ээ? Орох юм уу гэж тий. А тэрнээс тус тустай газрын тухай хуулийг бэлчээрийн хууль юм уу? Одоо босад байгалийн тусгай хамгаалалт газар нутгаа гэдэг ингээд салгаж аваад газрын хуулийг бол одоо хуульчлах нь бол буруу гэж үзэж байгаа юм аа. Тэгэхээр нэмэлтээр орж байгаа бодлыг бол дэмжиж гээ. Тэгэхээр Жэ Батэртэн гишүүний хувьд бол тарайлангийн ус нутгаас цонгогдсон гишүүн болохоор тэнд нэмж одоо газар тарайлан эрхлэх хүмүүсийн идэх санаачлалыг өргнүүлэх хүсэл төрөлхийн загуу одоо бас саналаа нэлээд боловсруулж оруулж ирсэн юм байна. Тэгээд дэмж байна энийг. Ер нь гэхдээ цаашдаа бол атар гадраасаа илүү атарчсан газрыг хагалах таар илүү бид түлхүү анхаарах хэрэгтэй юм шүү. Яагаад гэвэл манайх одоо нэг 3 үр тариа ихэд 340 мянгаа тарьж байна. Нийт ногоон тажилтгээд 450 мянгаа тарьж байна. Одоо өшөө атарчсан газрыг бол социализмын үед ургаж болох бүх газруудыг л хөрсний шинжилгээг л маш сайн хийсэн байдаг юм. А тэрнээс цоо шин атрыг ягаад эргээд өгөө хэсэг хугацаанд юм тариад урахгүй гэсэн байдлаар хаягдах энэ төр бас болгоомжл бий болох талтай. Тэгэхээр гэтээ ерөнхийдөө бас энэ дэмждэж байна. За болорчлон гүшүүн сайд санал хэлээ. Бачаргал гүшүүн.